Зарим төрлийн хүмүүстэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Айсгалан урьж оролцож байна. Сүүлийн танаа намч одоо хөгжлийн банкны үрзээлийн асуудлаар нэлээд томоохон сенсац дэгдэж байна. Тэгэхээр ер нь одоо энэ зээлээ төлөхгүй байгаа улсуудыг ер нь яаж төлөвлөх вэ гэдэг дээр улс төрийн хариуцлага тооцоод эхэлсэн байна л та. Тэгэхээр энэ улс төрийн хариуцлага тооцсноос болоод танаа нам дотор тодорхой хэмжээгээр юм хагарал төвшөлтөө гараад байна уу гэсэн юм ойлголт гадуур яваад байна л та. Яг бидний үндсэн зорилго энэ хөгжлийн банкны энэ их хэмжээний эрсдэлд орцсон байгаа зээлүүдийг төлөвлөхэд одоо үндсэн зорилго маань оршиж байгаа. Яг олон нийтийн зүгээс зарим хэвлэл мэдээллийн байгууллагын зүгээс бол одоо намын дотоод зөрчил мэтээр харж асуудлыг бас зөвхөн тэр жижиг хүрээнд авч үзэх гэж хандчих шиг байна. Тэгээ би бас саяхан хэлж ийсэн намын эв нэгдэл бол байх ёстой хангалттай төвшөндөө байна дотоод. Гэхдээ энэ хөгжлийн банкны лоувер дээрм те одоо зарим хүмүүсийн үлдсэн энэ үйлдэлүүдээс илүүд гарсан намын эрх мэдэл эв нэгдэл ирэх ашиг гэж бол байж болохгүй. Тэгээ альч нам байсан энэ дээр одоо санаачлагыг гаргаж ялангуяа ирэх барьж байгаа намын зүгээс санаачлагыг гаргаж энэ богцсон асуудлыг шийдвэрлэхэд л онцгой анхаарах хэрэгтэй. А энэ бидний үндсэн зорилго болж явж чадсанараа улс орноороо хүнд байдалд орох. Тэгээ эргэжлээс эхлээд энэ гаднаас зээлж ирсэн бонд үнди иргэн төлөлтийн асуудал яригдаад эхлэхэд улсаараа хүнд байдалд орчихгүй байхын төлөөх алхамл гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр зээлийн иргэн төлөлтийн мэдээлэл бол олон нийт байдгаа хэвлэл мэдээллийнхэн ч баг олддгүй байсан шүү дээ. Тэгэхээр энэ мэдээллийг гаргаж тавих асуудлыг ер нь зүгээр хөгжлийн банк одоо дангаараа шийдсэн болов уу? Эсвэл ер нь магадгүй одоо юу гэдэг их барьж байгаа нам тий? Дээрээс чиглэл өгөөд ингээд энэ мэдээлэл сая ил гарч ирэв үү гэдэг юм харлаг байна. Хоёр зүйл байгаа байхгүй юу? Ерөөс нь мэдээллийг ил болгох болохгүй гэдэг бол одоо чухал асуудал бол биш юм байна. Энэ байнга гарч явах хэрэгтэй зүйл байхгүй юу? А түүнээс энэ мэдээллийг нуун дарагдуулж байгаа хэрэгцээтэй үедээ улс төрийн зорилгоор гаргаад явж гинэ гэдэг бол одоо зөвхөн улс төр хийх зорилгын үүднээс харагдах ёстой зүйл болчихж байгаа. За бид бол хоёр зүйл хийж гин л да. Нэгдүгüрт нь 2020 оны сонгуульд Монгол Ардын нам хоёрдугаар дараалсан ялтаа байгуулчлаа. Бид одоо олон нийтэд амласан амлалт бол ихээхэн хэмжээнд байна. Нэг нам дараалсан засгийн эрх барьснаар улс орон ард иргэдийн хувьд хөгжил дэвшил юуг авчирч болдгийм бэ гэдэг харуулах нэгт хэрхэн даалгавар гэж. За энэ хүрээндээ мэдээж хэрэг бид одоо амлсан амлалт томоохон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтууд гэх олон зүйлүүдийг хийж хэрэгжүүлэх амлалтууд маань энэ дунд ороод ирж байна. Гэтэл яг энийг хийх тэр боломжит цаг хугацаа чинь ковидын улмаас болоод 2 жил алдагдаж байна тийм үү? Дэлхийн нийтэр эдийн засгийн нөхцөл байдал хүндэрлээ. Хөрөнгө оруулалтууд зогсож байна. Гадаа дотоодын ялгаагүй зогсож байна. Ажлын байр их хэмжээгээр хөмөгдөж байна. Ард иргэдийн орлого өдтэй буурж байна. А нөгөө талаасаа энийг засаж залруулах боломж нь өөрөө энэ хөгжлийн банк митийн гаднаас олж ирсэн зээлээ эргэн төлөх, эргээд гадаа дотоодын хөрөнгө оруулагчийг татан төвлөрүүлэх, бидний зориод байгаа том хөв бүтээн байгуулалтуудаа хөрөнгө оруулалтуудаа хийх ажилд бодиттой саад учруулах нөхцөл үүсчихэж байгаа. Нэг ёсондоо энэ хөгжлийн банкны их хэмжээний зээл энэ ондоо багтаж төлөгдөхгүй улмаас ирэх жил төлөлт хүндэрнэ. Төлөх үүрэг хариуцлага нь өөрөө төр засаг дээр ирэх аюултай болно. Энэ хүндрэл бэрхшээлийг бид давж чадахгүй улмаас нөгөө өмнө тавьсан том зорилгоудаа хэрэгжүүлж чадахгүй нөхцөлд очиж байгаа. Нэг ёсондоо улс төрийн намын хувьд ирэх барьж байгаа намын хувьд амлалсан амлалтаа биелүүлэх боломж өмгднэ гэсэн үг болчихж байгаа. Эрсдэлт орно гэсэн үг. За бүр цаашлаа хүндрэл улс орнороо одоо олон улсын түвшинд дампуурах нөхцөл рүү ч орохыг үүсэхгүй байдал үүсэж байгаа. Тийм учраас бид өвдгийн зүгээр нөгөө дотоод тооч гэдэг юм уу эсвэл сөрөг хүчинтэй хийх жижигхэн улс төрийн асуудал гэж юу ч арахгүй. Энэ бол ялангуяа хамгийн хүндрэл бэрхшээл нь ирэх барьж байгаа нам. Өнөөдрийн ирэх барьж нарт ирж байгаа хүндрэл бэрхшээл гэж харж байгаа. А энэ дээр олон нийт анхаарлаа хандуулах хэрэгтэй. Бусад улс төрийн намууд анхаарлаа хандуулах хэрэгтэй. Улс орно гэсэн сэтгэлээрээ эвлэлд нэгдэж хамтдаа энэ зүйлийг засаж залруулахын төлөө ажиллах хэрэгтэй. За ингээд ороод ирэхээр хөгжлийн банкны дотор ороод ирэхээр жишээ нь энэ 70 орчим зээлдэгчд байна. Энэ дотор нь одоо хар цагаанаар нь ялгах зайлшгүй шаардлагууд гарч ирж байна. Мэдээж хэрэг нэг хэсэг нь бол зээлээ авцсан төслөө хэрэгжүүлсэн зээлээ одоо хэвийн төлөөд явж байгаа нэг хэсэг байна. Зээлээ авцсан төслөө хэрэгжүүлсэн ковидын болон бусад хүчин зүйлээс нөлөөлөд өнөөдөр зээлээ хангалттай хэмжээнд төлж чадахгүй байгаа нэг хэсэг байж байна. За мөн одоо зээл авцсан төслөө хэрэгжүүлсэн. Тэгээ боломжтой мөртлөө зээлээ төлдөг. Харин тийм нэг тийм хүмүүс гарч ирээд байна. Дээр нь лүврийн шинжтэй үйл ажиллагаа явуулж байгаа хэсэг байна. За бүр ахаад төсөл бичиж очиод зээлээ авчаад зориултын бусаар ашиглацсан холгой хийсэн хэсэг багт байхгүй. Тэгэхээр энийг одоо ингэж 3-4 ангилаад энийгээ бид олон нийтэд зөв ойлгуулад төр засгаас дөрвтө харгамж авах болох нь бид зорж байгаа.
Тэгэхээр энэ нь юу вэ гэхээр нэгдүгээрт ирэх барьж байгаа намын өвд. Одоо хоолон дээр тавьсан утга болж шүү дээ. Тийм үү? Тийм ээ. Тийм учраас бид энэ дээр энгийн иргэдээсээ илүүтэйгээр санаагаа зовоож бодлооч хилээж тэмцтэй улам хурц хийхгүй бол бид нэг талдаа улс төрийн намын хариуцлага алдах нь байна. Хоёр дахь улс төрчдийн хариуцлага алдах. Харин тийм. Хөгжлийн банк бол одоо засгийн газрын баталгаа гаргаж ийж 3.1 их найд төгрөгийн одоо бонд босгоод тэргээ нэгэ зээл хэлбэрээр тараацсан ба штэ. Энээс 1.8 их найд нь чанаргүй гэсэн юм англил руу орсон байна. Тэгэхээр үнэхээр одоо зориудаар чанаргүй англил руу орулсан юм уу? Эсвэл одоо таны төрөнд хэлдэг шиг мөнгөтэй мөртлөө боломжтой мөртлөө төлөхгүй байх нэг юм сонирхол бас цаана байгаа учраас тэр одоо зээл рүү оруулах уу? Юу гэж бодож та? Би яг төрөнд хэлдгээр ингээд дөрөв ангилахаар ба штэ. Тий. За яг гэдгийг зориултын дагуу ашиглаа зээлээ төлөөд явж байгаа хэсэг нь бол хими явж байна. Тий. Зориултын дагуу ашиглачаад ковидын болон эдийн засгийн хямралаас үүдэлтэйгээр зээлээ бүрэн төлж чадахгүй байгаа нэг хэсэг байна. А бүр боломжтой мөртлөө зориу төлөхгүй байгаа хэсэг гэдгийг л одоо биднес илүү сайн ярих шаардлагатай. Харин хамаг том зээлүүд нь тэр хэсэг дээр төвлөрсөн байж байна. Аха. 14 5 онд зээл эргэн төлөх хугацаа дууссан байгаа мөртлөө өнөөдрийг хүртэл зээл төлөхгүй байна. За ингээ ярихаар зарим хэвлэн мэдээллийн зүгээс та нар 16 оноос хойш засгийн эрх барьчаад яагаад одоо өнөөдөр энэ асуудлыг ярьж байгаа юм бэ гэж. Манай нам засгийн эрхийг авлаа. За ялангуяа 2017 онд нам дотроос засгийн эрхийн төлөөх одоо тий өөрчлөлт шинжилт хийх алхмууд хийгдлээ. Энэ бүгдийн дараа хөгжлийн банкны асуудал бол тодорхой гарч ирж байна. Тэр үеийн засаг ямар арга хэмжээг авсан бэ гэхээр ялангуяа одоо хөрөлт тахын толгойлж исэн засгийн газрын үйд эхэлсэн ажил. Энэ зээлээ төлөхгүй луун унжиж байгаа хэсэг. Шүүх хуулийн байгууллага нь дийлдэггүй. Хөгжлийн банкнаас шүүх тантах гэх хэрэг хандуулдаггүй байсан энэ хэсгийг давж шүүх тантуулах ажлыг эхэлжсэн. Гэтэл энэний цаана дахиад 2-3 проблем үүсэж байгаа хэрэг. Нэгдүгээрт нь зээлийг хүү алдангтай өнөөдөр энэ хөгжлийн банкнд очруулсан хохиролтой нам төлүүлэх гэхээр шүүхээс гарч байгаа шийдвэр анх авсан зээлийн тухайн үеийн ханшаар бодоод төлгээд гарч иж. Тэгээд энэ хооронд юу болж ийн гэхээр 7 жил 6 жилийн хугацаанд хүүгүй мөнгө ашиглаж чинь алданггүй мөнгө ашиглаж чинь эргээд шүүхийн шийдвэр гаргуулад анхны авсан зээлийгээ ханшаар нь төлөх нөхцөл рүү оруулаад чиж байгаа. Энд чинь ингэхээр нөгөө бидний яриад байгаа бүлэглэл нөгөө санхүүгийн л өвөр гэдэг бүлэглэл байна гэдэг нь. Тийм учраас энэ дунд одоо харамсалтай нь нөгөө олон нийтийн зүгээс харж байгаа байдал чинь хэвлэн мэдээллийн зүгээс харж байгаа байдал чинь тэр төрөний яриад байгаа цөөн тооны төслөө номж урмаар нь хэрэгжүүлээ зээлээ төлөө явж байгаа хэсгийг хүртэл харлуулаад ороод ирж байгаа байхгүй. Гэхдээ ер нь зөвхөн хөгжлийн банкнаас хийж байгаа мэдээлэл ч юм уу танаа намаас хийж байгаа мэдээлэл дотор бол ер нь л хөгжлийн банкнаас зээл авсан бүх хүн л өөрчн бүгдээрээ л алдамшаал их мэдлээ ашигласан бүгдээрээ л одоо тий эсвэл мөнгө угаагаад байгаа ийм усуд байна л гэж ингээ нийтэд нь харлуулаад байгаа л харагдаад байгаа байхгүй. Яг хөө хөгжлийн банкнаас яг анхны зарлж байгаа хий таач адилхан би ч адилхан хэвлээс л мэдээлэл авсан л та. Тэр бол одоо жишээ хөгжлийн банк эрсэлт орсон зээлүүдээ авсан аж ахуйн нэгжүүдтэй зарласан юм байлээ. Бид бас яг ингээ бүхлээрээ ингэчлээгээд харсан чинь тэрний цаана нөгөө хэвийн байгаа аж ахуйн нэгжүүд нь уул нь бол зарлагдаг үлдсэн юм байлээ. За. Анхны зарласан буюу одоо эрсдэлт орсон 42 компани үүдээ. Эрсдэлт орж уулдшгүй 10 компани үүдээ. Саяхан авилгалтай тэмцэх газраас 52 компани гээд зарласан шүү дээ. А нийт бол 70 компани байгаа. 66 компани байна уу та. Тэгээд тэр бусад хэсэг нь бол эрсдэлт ороог байна л гэсэн үг хэвэн явж байна л гэсэн үг болчих. А тэр 52. За 52 дотор хүртлүүд ялгаж цалгах зайлшгүй шаардлагууд харагджилээ. Жишээ нь одоо дээр хилцүүлэг дээр нэг ясны яс олсруулах үйлдвэр барьсан эмгтээгээд тий. Тэгээд ковидын нөхцлөөс экспорт импорт зогссон, гадаад дотоод харилцаа байхгүй болсон. Үйлдвэр ажилласан худалдаа хийх юм болж байна. Тэрнээсээ болоод зээлэдүүлж чадахгүй. Борлох болж байгаа. Нөхцөл байдал орчлоо гэдэг хөөлэд ярьж байгаа шүү дээ хөрхи. Тэгэхээр тэр байдлыг хүртэл бид нэс ойлгож харах хэрэгтэй. А миний илүү тодруулж хэлэх гээд ярих гээд байгаа зүйл нь юу гэхээр эднүүсийн чинь дунд нийт зээлийн чинь нэлээ өндөр хувийг нь авцсан. Лори схемээр цохоогоод авцсан хэсэг бүлэг дээрэмчд байна. Энийг бид таслах шүү дээ. Хэрвээ одоо юу гэдэг хангалттай хэмжээнд тэр зээл эргэн төлсөн ч гэсэн яг тэр одоо бондын эргэн төлөлтийн хэмжээнд хүрэхгүй бол яах вэ гэдэг асуудал гарч ирнэ. Тэгэхээр засгийн газар тэр үлдэгдэл дутууг нь төлөх үү яах вэ гэдэг асуудал. Хэрэгжил нэг 800 сая доллар үнцэнтэй төлөх үүрэгтэй байж байгаа. За. А энийг эхний зорилго бол энэ зээлдсэн нөхдүүд өөрсдөө өрөө төлөх хэрэгтэй. Энэ зарчим л бол бид ажиллана. А мэдээж хэрэг засгийн газар төлөх нөхцөл үүснэ. Аажимд. Тэгээ тэрэнд хүрэхгүйгээр л арга хэмжээ авах гэж өнөөдрийн засаг ажиллаж ийн гэсэн. Яг
татвар төлөгчдийн мөнгөөр энэ одоо янз янзын лоури хэсэг зөвхөн автсан зээлтгчдийн мөнгөийг төлж болохгүй л гэдэг зарч маар ажилла. Яг го зарим одоо зээлээ шударгаар төлөө явж байгаа одоо хэсэг бүлэг хүмүүс байна гэж штэ. Тэдрийг бол төр засгаас дэмжинэ гэдээ та түрүүн хэлчих шиг боллоо. Тэгвэл яаж дэмжих гээд байгаа? А зарим нь бол одоо тэр мон полиметэн дэр бол нэг юм зовлон яриад ахшгүй штэ. Одоо ханшийн зөрүүч нь одоо бараг олон зуун тэрбум болчихж байгаа учраас бид нэгэд иргэн төлөөлөлтөн дээр хүндрэл үүсээд байна гэдэг нэг юм зовлон яриад ахын. Тэгээд тэрийг одоо харж үцэх юм уугүй юм уу гэдэг дээр бас асуулт байна. Яг го тэрэн дээр яг мэрэгжлийн хүмүүсийн хэлж ярьж байгаа бол уулна хөгжлийн банк хүлээ батлагтаач тэр анх зээл олгохтойч тэр эдгээр энэ зөрчилтэй асуудлуудыг нэг мөр шийдээд олгож явах хэрэгтэй байдаг юм байна. За. Харамсалтай нь энэ хөгжлийн банк маань эдгээр том зээлгч нарт валютын зээл олгохтой валютын анхны зөрүүг яах вэ гэдэг асуудлыг эцэлж шийдээгүй. Валютаар авсан бол валютаар төлнө л гэдэг гэрээт. Ингэхээр одоо юу гэдэг энэ томоохон зээлгч нар тэр дундаа одоо мон полимент гэдэг юм уу зарим зээлгч нар валютаар зээл авцсан. Үргээ хүлээгээ валютаар л төлөх нөхцөл үүсчихэж байгаа. Аа яванда бол энэ зохицуулт бол аянда зашгүй хийхдэг шаардлагатай байна лээ. Улс, Монгол банк, энэ хөгжлийн банк өөрөө энэ томоохон зээлгч нарт аль болох валютын зээл олгохгүй байх за олгож байгаа тохиолдолд тэр ханшийн зөрүүг төр өөрөө Монгол банк өөрөө доктортой байлгах үргээ хүлээж байгааг хэвд хариуцлага хүлээдэг тэр тогтолцоо бий болох шаардлага гарч ирж байгаа юм байна лээ. Энд дундаас ханшийн зүрэг жишээд бол Монгол банк одоо эрсдлийн үрээд хэрвээ асуудал үүсвэл одоо тодорхой хувийн төлөх ч гэдэг юм уу те ийм зохицуулт бас гэрээн дээр тусгаж өгч болох уу гэдэг. Тий, ханшийн зохицуулт чинь өөрөө Монгол банкны үндсэн үүрэг шүү дээ. Тэ? Аа тэр ханшийн зөрүү их хэмжээгээр гараад ирж байгаа нь дан ганц хувийн хөшлийн өөрх өстө эрсдэл юм а гэж үзэх юм бол учир дутагдaltaй болчиход байгаа байхгүй. Гэхдээ одоо яг энийг зохицуулах тэр боломж болсон өнөөдрийн хөшлийн банкны хуулиараа байхгүй. Бага боломж нь та валютаар зээл авсан бол тэргээрээ л төл гэдэг юм зөвцөлт тавьж байгаа. Тэгэхээр танаа нам одоо ирэх барьж байгаа юм чинь хуулийн дэм зөвцөлт байхгүй гэдэх оронд тэр хуулийн зөвцөлөх талаар юм уу тодорхой одоо зөв одоо алхам хийх юм боломж санаачлал гарах боломжтэй. Яг хууль гаргалаа гэд эргэж үйлчлэх боломжгүй зүйл л дээ. Тэгнэ л дээ. Энэ бол одоо батлагдаад цаашаа хэрэгжээд явах л зүйл. Хууль буцаж үйлчлэхгүй гэдэг. Тий, тэгэл одоо энэ шинээр гарах зөвлөлд асуудал өнөөдөр энэ төвшөнд ирсэн. Оролцогч талууд бүгд энэ дээр хариуцлагуудаа хүлээж үргээ хүлээж асуудлаа шийдвэрлэх л ёстой. Энэ өөрөө өнөөдрийн мөрдөгдөж байгаа хөлмж тийм байна. Шудраг зарчимч тийм л болж байгаа байхгүй. Тэгвэл би бас ингэж харагдана л да. Өнгөрсөн одоо 6 жилд бол Монгол Ардын нам дангаараа олонхоор ирэх барьлаа тийм үү. Тэгээд 6 жилд чимээгүй байж ирсэнэ гинт ингээд зээл төлөх хугацаа нь яг ингээд тулаад ирэнгүүт л хөөе болохоо байлаа яа наа гэж урд нь ингээд төлүүлээд шаардад явж болоог юм уу? Эсвэл хөгжлийн банкны удирдлагууд нь энэ дээр юусоо тийм дүлий дүмп байсан юм уу? Юутай холбоотой вэ? Олон эргэлзээ байна. За төр засгийн зүгээс бол яг энэ алдаа дутагдал гэдэг юм уу энэ нөхцөл байдлыг засаж залруулах чиглэлээр зүгээр суугаагүй засгийн газраас. Одоо ялангуяа 16, 17, 18, 19 онуудад шатраас арга хэмжээнүүдийг авч ирсэн. Тэгэ энийг бид зүгээр суугаагүй байхгүй. Энийг дандаа шалгаж авсан. Ялангуяа өнөөдрийн нөхцөл байдал өнгөрсөн оны 8 сараас хойш хөгжлийн банкын дээр хийгдсэн удаа дараагийн шалгалтууд. Дүгнэлтүүд. Тэгээд цаашдын ирээдүйд авч хэрэгжүүлэх арга хэмжээнд дээр үндсэлж бодиттой бий болж гарч ирж байгаа зүйл шүү дээ. Түүнээс хөгжлийн банк нуугаад хэн нэгэн итгээд тэрийг нь ухаж гаргаж ирээд асуудал үүсгэсэн зүйл огт биш аахгүй юу? Тэр өөрөө энийг чинь шалгаллаа. Асуудлыг тодорхойллоо. Одоо энийг шийдвэрлэхгүй бол болохгүй нэ гэдгийг тодорхойлж гаргаж ирчээд явж байгаа зүйл аахгүй юу? Тэр энэ дээрээ бид нас илүү ачаал бүтлэх хэрэгтэй. Ингээд ярихаар яг энэ дунд биштэй тэр улс төрийн зөрчилч гэдэг юм уу хоорондын асуудалч гэдэг юм уу хэн нэгнийгээ намлахсан үйлдэлч гэдэг юм уу ийм зүйл чи өөрөө бүр хол байх хэрэгтэй асуудал болчихж байгаа юм. Энд чи өөрөө улс орон тэ эрсдэлд орох уугүй юу гэдгийг шийдэж байгаа асуудал учраас энд чи хэн нэгэн хүний ирэх шиг юм уу аль нэг намын ирэх шиг гэдэг зүйл чухал биш болно. Та одоо намын ерөнхий нарийн бичгийн дарга гэдэг бол баг одоо намын даргын орлогч гэж явна шүү дээ. Тэгэхээр намаасаа сонгогдсон ялангуяа улсын их хурлын гишүүд чинь төлөхгүй явж ийсэн а гинт одоо урд шөнө нь одоо төлбөр хийсэн ч байх шиг иймэрхүү жишээ байна л да. Тэгэхээр энэ хүмүүстэйгээ одоо хэрэг хариуцлага тооцно гэдгээ мэдэгдээд мэдгэл гарах чинь гутал ийм одоо яран сандран алхам хийсэн байх гэж харж байна. Тэгэхээр тэр хүмүүс чинь аль хэдийн л хэдэн тэрбум маар кармалцсан бэлэн байж ийсэн л болж таарлаа тийм үү? Яг удаан ганц улс төрийн нам мэдгэл гаргангууд төлсөн гэхэд бол учир дутагдaltaа болов уу? За. Өөрө хөгжлийн банкны асуудал олон нийтийн анхааралд хүрсэн. Хэвлэл мэдээллийн байгууллагууд анхааралд авсан. Ирэх барьж байгаа нам дотооддоо ямар хариуцлах асуудлыг барьж ажиллах вэ? Ер нь энэ хөгжлийн банкны асуудал толбогдсон. Энэ өр төлбөрөө төлөхгүй байгаа асуудалтай холбогдож байгаа тийм улсыг хохирох гэж байгаа этгээдүүдтэй нам аргалцахгүй бид асуудал ярих хэрэгтэй. Түүнээс нөгөө ардын намынх, ардчилсан намынх, хүн намынх гэдэг байдлаар ангилаад таних хөтөлд хатуу дотроо зөөлөн амтах
тэр хандлагаараа бид явах юм бол энэ улс төр өөрөө цаашаа урт удаа хугацаанд явах боломжгүй зүйл байхгүй да. Биш өнөөдрийн байдлаар нэг 40 гаруй тэрбум төгрөг төлөгдсөн цогцтой байна. Тийм гэсэн сонсогдож байна тийм байна. Тэгэхээр энэ бол яг нэг талаа олон нийтийн анхаарлын төвд очисны их том үзүүлэлт гэж бид бол үгүй. А энийг төлөөлөх ёс. Энэ анхаарлын төвд очисон ч бай, очиогүй ч бай төлж их л үргэтэй л байхгүй да боломжтой гэсэн. Урд нь бол танаа нам магадгүй одоо хөгжлийн банкны асуудал гарч ирэнгүүт л одоо өмнөх ирэх байжсэн нам руугаал ингээд асуудлыг хамаг буруугчихэд өөртөө бол манай нам бол ийм муу зээл буруу зээл гарахгүй бүх зээл бараг чанартай байгаад л гэд ярьжсэн. Гэнэт л сүулт ингээд ийм асуудал бас чанаргүй зээл зээлдэгчдийн нэлээд нь бас танаа намын гişүүд болж таарад байсан шүү дээ. Тэгэхээр та намаар нь ялахгүй гэдэг одоо энэ амлалтанд яаж хүрэх вэ? Одоо ингээд хариуцлага тооцсон гэхээр зүгээр намаас хөөгөл одоо болчихгүй. Одоохоор л хөөгцсөн хүн байхгүй л ахшгүй шүү дээ. Одоо юм байхгүй юу? Энэ хууль хяналтын байгууллагын байд юм үнэхээр одоо энэ дээр ашиглан бий болгоцсон, мөнгө угаацсан, санхүүгийн гэмтэрэг үлдсэн, тэ? Ийм асуудлуудад үнэхээр холбогдсон этгээдүүд байх юм бол одоо эрх мэдэл албан тушаал намын харьяал харгалзахгүйгээр хариуцлага тооцох тэр нөхцөл боломжийг бид бий болгочих өстой байхгүй юу? Намын хамгаалтанд орчдог гэдэг нэг хардлтууд маш их байж идэг. За хууль хяналтын байгууллагын ч гэсэн ард нь айгүй л ирэх хэрэгж байгаа нам байгаа учраас болгоомжтой хандахгүй бол болохгүй ч гэж боддог байж болцсохгүй олон зүйлүүд байгаа дээ шүү дээ. Их хурлын хамгаалт нь ч орчдог. Их хурлын хамгаалтанд бүрийн эрх хамгаалт нь ч орчдог. Тэгэхээр энэ бүгдээс л бид ангид байж чадна гэдгийг л бид одоо зарлаж байгаа байхгүй да. Намхны тохиолдол. Энэ мэдээж хэрэг одоо хийхэд энийг зарлахад тийм амар зүйл бол биш. Гэхдээ энийг бид өнөөдөр зорих шүү. Хийж хэрэгжүүлэхин төлөө санаачилгаа гаргаад хандлага зөв болгоод явах хэрэгтэй байхгүй. Энийн үр дүн ямар нэгэн байдлаар их баг хэмжээгээр гарах нь бидний хувьд өнөөдөр зориод байгаа улс төрийн шинчлэл гэдэг нь өөрөө бий болж байна. Гэхдээ ингэж харагдаад байна л да. Зүгээр яг нам харгалзахгүйгээр тэмцэнэ гэдэг айгүй гоё уриал оодсон хэлцдэг. Яг бодит байдал дээр өнөөдөр ингэж яг улс төрийн хариуцлага хүлээсэн тийм танаа намын өндөр албан тушаалтан байхгүй байгаа учраас надад бол жоохон бас нэг эргэлзээ байна. Магадгүй намын дагаж юм өөрийн танд бас нэг багийн найз ч юм байхад тохиолдол ингэж нэг уснаас хуурай гаргачих юм магадлал байна гэж харагдаад байна. Яг гоо процесс ер нь дөнгөж эхэлж байна шүү дээ. Эхлээд нэг 10 гаруй хоногийн хугацаанд өрнөж байна. Засгийн газрын зүгээс ерөнхий сайд энэ эрсдэлт орцсон зээлүүдтэй холбоотой асуудлыг хууль хяналтын байгууллага шалгаж гин буруугийн тогтоох ёстой гэдэг байдлаар засгаас хандцсан. Залгалтаа тэмцгэв. За өчигдөр Монгол улсын ерөнхий сайд мэдээлэл хийлээ олон нийтэд. Улсын ерөнхий прокурор цохогчоор оролцоод энэ хэргийн зөвлөлтлөл дээр анхаарал хандуулна. Зарим хэсгийн үгдгийг одоо эрх мэдэл албан тушаалаа оруулаад ашигласан хэрэг зөвлөлтлөр яваад төхөөрөмж хугацаа дууссан асуудал холбогдж байгаа бол тийм шээ. Энэ өөрөө санхүүгийн гэмтрэг гэдэг талаас асуудал хандах ёстой. Хөөгөлцөх хугацаа нь хангалттай урт хэмжээнд байна. Тэгэхээр энийг бодиттой болгож дүмж гаргаж ирэх нэгтгэн хуулийн тийм байгуулгын ажил. Тэ мэ? За энэ тунд бид улс төрийн хариуцлагын асуудлыг ярьнаа. Улс төрийн асуудал хариуцлагын асуудлыг нэг жигд ярих хэрэгтэй. Би саяхан төр хэлцүүлэг дээр бас санала хэлжсэн шүү дээ. Улс төрийн намын дүрм бид одоо анхудаага албан тушаал эрх мэдлээ ашигласан. Албан тушаалын болон авилгал хэл ахлын гэмтрэхт холбогдсон. Эдгээр их мөдтэй улс төрийн хариуцлагыг тооцож улс төрийн намаас хасах юм алах юм хийх боломжтой болчихо. Ахиад яг үнийгээ дагаад ер нь ийм аливаа төрлийн гэмтрэхт холбогдсон этгээдүүдийг улс төрийн нам дотроо улс төр хийх боломжийн ясан богдуул хаах энэ төрлийн залтаа хийчихэж байгаа. За энэ дээр юу вэ гэхээр зүгээр намаас хөөгд юм уу намын улс төрийн хариуцлага тооцох нь тийм чухал юм уу айхтар юм байд юм уу гэд бас асуугаад байгаа юм. А энэ юу вэ гэхээр одоо гэдэг улс төр хийх сонирхолтой улс төрийн намаар дамжаад төрийн альва шатанд сонгогдох сонирхолт төр юм уу орон нутгийн бүх төвшөнд одоо өдөрдох ажилд оролцох хүсэлтэй энэ олон хүмүүст хариуцлага алдсан тохиолдолд байхгүй шүү гэдэг л одоо хэсэн богдуулах ажил хийсэн үг шүү дээ. Нэгэсэндөө тэр хүн асуудал толбогдоод гэмтрэх толбогдчихвол манай намын нэр өмнөөс улсыг хурал дэвшэх боломжгүй л гэсэн үг. Аймаг нийслэл дүүргийн иргэдийн хурал дэвшэхгүй л гэсэн үг. Тэгэхээр яг одоо ингээд таны карманд одоо нэг хар дэвтэрт бичигдсэн одоо намаас хөөхөс арахгүй гэсэн хүмүүсийн нэр байна уу? Манай намын дүрм өнгөрсөн 7 өнөخت батлагдсан. Улсын дээд зүгээр орж 4-р өдөр байна уу да батлагдсан байгаа. За энэ дүрмээр энэ саяны заалтууд баталгаажид гараад ирсэн. За одоо ингээд өнгөрсөн 7 өнгийн 5-р өдрөөс эхлээд манай намын хяналтын ерөнхий хороо энэ хариуцлага алдсан. Одоо үгдгийн гемтрэх толбогдоод шүүхээр таслагдаад ял шийтгэл идэлцсэн. Гемтрэх толбогдсон шүүхээр таслагдаж байгаа. Гемтрэх толбогдоод хууль хяналтын байгуул шалгуулж байгаа хэсгүүдийг одоо нэг өөрсдийн мэдээлэлээр үнэлээд бас хууль хяналтын байгууллагууд руу зарим бичигсэж хийгээ бол тодруулах ах ажлууд хийгдээд эхэлж байгаа гэсэн. За энэний үндсэн дээрээс бид энэ шийдвэрүүд гаргана. А түүнээс зөвхөн одоо үгдгийн сэтгэлийн хөөрлөөр юм уу?
олон нийт хэвлэл мэдээлэлээр явж байгаа мэдээлэлдэр үндэслээд асуудал тандаад магадгүй энэ донд хүн хилмэгдэхийг үсэхгүй шүү дээ. Тэгэхээр тийм байдлыг бол гаргаж болохгүй. Дөрм нэг л үлчлэх шүү дээ. Тийм ээ? Таны хэлдгээр одоо тотны найз нөхөд байна уу? Тийм ээ? Намын журмын нөхөр байна уу гэдэг бол одоо ёстой одоо нэг хөв хүн амар хэсэглэнг асуудал болчихж байгаа. А бид энэ нам өөрөө зарчим бариад ажиллая гэдгээ олон нийтэд залгсан. 30 дугаар их хурл дээр энийг тунхагласан. 30 дугаар их хурл дээр энэ дүрмээ баталсан. 30 дугаар их хурлаас ингэж ажиллаараа гэдэг үүрэг даалгаврын намын дарга удирдах зөвлөл даалгавар болгоод тогтоол батлуулаад авцсан байгаа байхгүй. Тэгэхээр тэр бол одоо үндсэн чухал асуудал болчихж байгаа. Тэгэд ягд олон нийт болон сэтгүүлчид одоо бий гэсэн эргэлзээд байна уу гэхээр одоо өмнөх парламентын үед одоо танай намын гишүүдийн бас нилээд хідэн гишүүн болвол одоо читүүгийн зээл хамрагдсан ашиг сонирхлын зөрчилтөө мөртлөө ямар ч хариуцлага хүлээгээгүй өнгөрсөн шүү дээ. Тийм үстэй. Тэгэхээр одоо энэ дэр ерөн зүгээр читүүгийн зээлээс чинь бүр хэд дахин давсан одоо олон тэрбумаар нь авцсан хүмүүстэй тэгээд одоо бас яаж тооцох юм бол гэж харж байна. Тий, жидүүгийн зэйл байна. Би ч бас тэрэнд одоо ингээл холбогдоод авсан хүн шүү дээ, тийм ээ. Асуух гээд ингээл явж байгаа. Тийм үгүй асуулт. Яг бид хариуцлага тооцоогүй ш, тооцсон шүү дээ. Өнөөдөр ахаа бас өөрөө бас мартцсан байх шиг байна. 2020 оны парламентын сонгуульд нэр дэвших процесс дээр. А тий, тэндээс харагдчихсан. Нэр дэвших эрхийг өгөөгүй л гэдэг байдал. Энэ бол л ш, улс төрийн хувьд маш том өндөр хариуцлага тооцсон асуудал шүү дээ. Тэгээ би өөрөө ч гэсэн дэвшээгүй ш. Тэг лүү. Аа тийм шүү дээ. Энд чи өөрөө бидний явд бол юу гэдгийг олон талаасаа бодох, ёс зүгээр эрхэмлэх энэ зүйлүүд байхгүй. Тэгэд одоо юу гэдгийг энэ чэнэс асуудлыг бид тэр хിവэр нь өргөх хэрэгтэй юм уу? Илүү улс төрийг төгс болсруунгуй болгох, ёс зүйтэй зарчмтай болохын тулд алхам хийх юм уу гэдэг зүйлүүд байхгүй. За өнгөрсөн 30 жилийн хугацаанд алдаа оноогүй улс төрийн нам гэж бас байсангүй. Яг үнэнийг хэлэх. Алдаа оноогүй улс төрч гэж бараг л байсангүй. Ямар нэгэн байдлаар ёс суртахууны хуулийн улс төрийн гэдэг айгүй олон төрлийн алдаа тутагдлаа ороод явцсан. Цаг үргэлж инээсээ суралцаж засаг залруулах ёстой тэр зүйлүүдээ бас хангалттай төвшөнд хийж чадаагүй. За яг гоо би бол одоо олон нийт итгэхгүй байх. Гэхдээ би ямар ч нөлөөлөл байхгүй. За би зүгээр логикийн хувьд өөрчлөнийг тайлбарлахад би бол одоо гэдэг улсын хурлын гишүүний бүрэн эрхтэй хамгаалттай ч гэдэг юм уу. Ямар нэгэн тийм алдчихгүй байдал надад байхгүй шүү дээ. Тэгэхээр зээлээ төлсөн гэсэн яг сайхан төлсөн юм уу эсвэл аль хэдийн төлсөн байсан юм уу? Тухайн үедээ хойд төлөөд ер нь баг хамгийн түрүүнд ч төлсөн байж магадгүй. Тэгэл явсан. Яг намайг мэдэх хүмүүс бол үндсэндээ мэднэ. Мэдэхгүй бол нийт бол энэ утлаа ярьж байгаа л гэж бодно. Тэр ойлгомжтой. Тийм учраас би элдв тайлбар хийхийг хүсдэг байхгүй. 90-аад оноос хойш бидний хийж чадаагүй энэ өнөөдрийн улс нийгмийг хөгжүүлж чадахгүй байгаа чөтөр төвшө болж байгаа зүйл нь өөрөө улс төрийн намууд болчихжээ гэдэг л дүгнэлт гарч ирж байгаа. Тэгэхээр энэ дүгнэлтүүдийг үндслээд өнөөдөр хэрэгжиж байгаа хууль эрх зүйн орчныг бид маш тодорхой болох ёстой. Яг энэний цөөрн болгож намын дүрм журмаа бид илүү тодорхой болгож ажиллаж байна. Ийм байдлаар алдаа дутагдал, дээрэм томоолууд хийгддэггүй байх хэрэгтэй. Ялангуяа улс төрийн намыг төлөөлж, улс төрийн ажил албан тушаалд хасж байгаа, төрд өндөр албан тушаалд хасж байгаа этгээдүүд, анхан тун чатанд ажиллаж байгаа төрийг төлөөлж, намыг төлөөл төрж ажиллаж байгаа этгээдүүд энэ нь толбогддоггүй байх хэрэгтэй гэдэг зарчмаа намынхаа дүрмэнд цуулгаж авч байгаа. Өнгөрсөн цаг хугацаанд гаргасан алдаа дутагдлууд бүх төвшөнд л байж байгаа. Бид энийг яриад хийргээд тэгэд тамийн тооныхоо үлгэр шиг тоонд өлдөх юм уу? Эсвэл өшөө илүү ёс зүйн хариуцлагын тогтолцоогоо бий болгоод өшөө илүү ухамсартайгаар, өшөө илүү ёс суртахуунтайгаар асуудал тандаад явах юм уу гэдэг зүйл хэвгүй. Тэгэхээр Монгол Ардын Ном яагаад энийг гаргаж тавьсан гэдгээр 30 дугаар их хурлаасаа бид үүдэлтэй гэж хэллээ шүү дээ. 1900-ийн зах зээлийн нийгэм чинь өөрөө олон нийтийн хараа хяналтанд дунд зүг буруугаа дүгнүүлээд дэмжлэгээ авуул аваад явж итгэл нийгэм шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид бидний зүгээс ялангуяа өрөөлөд байгаа нь улс төрийн намуудыг энэ хэлбэр лүгэ ороож ээ. Дарга дагсан, бүлэг фракц дагсан, эрх ашиг, эрх мэд нэг эрх ашигын нэгдэл дагсан энийг зүйлээсээ бүгдээрээ ангижрья. Яг хоо илүү одоо нийгэмдээ олон нийтдээ зориулсан энэ үйл ажиллагаагаар өмнө тавьж сурцгаая гэдэг зөвлөр өвж шүү дээ. Яг өнгөрсөн 30 жилд хараад хахад ер нь намын хамгаалтанд ороод албан тушаалтайгаа үлддэг одоо ямар ч том лойрыг бол хийж болдог хуулиар ч юм уу ямар нэгэн байдлаар тий намын харьяалалар ч юм уу хийж болдог байсан бол яг тана нам анх удаага бас лойрчтэй бид нэр нам харгалзахгүй нам хэзээч хамгаалахгүй шүү гэдгээ тий хуулийн байгууллага өөртөө учир олон үздэгэд тэгж мэдэгдэж байгаа нь бол бас харцсангуу шин одоо үзэгдэл гэж харагдаж байна л. Тэгэхээр яг энэ амлалтандаа яаж хүрэх вэ гэдэг асуудал дээр л одоо цаг хугацааны л асуудал байх гэж харж байна. Ерөөсөө цаг хугацаа. Тий. Гэхдээ цаг баг ба штэ. Гадсан жил хүрэх хугацаа л. Улс төр яг ингээд одоо гэдэг нь таны ойлголтоорч байж магадгүй зүгээр уучлаарай би буруу бодож байгааг үсэхгүй.
олон нийтэд шоугуулаад алга ташуулаад талбай дээр гарч pop rock те асуудалд хандах гэдэг бол нэг хэлбэр. За мэдхгүй асууж идэхдэг бол гар тэмцэх бол байх ёстой зүйл тийм үү. Гэхдээ бидэнд бол юу гэдгийг цаг хугацааны шинжтэйгээр олон нийтийг зөвхөн алга ташуулах хэмжээнд сэтгэж бодож улс төр хийх цаг нөхцөл гэсэн. Бид үнэхээр энэ олон нийтийнхээ итгэлийг олж авах. Энэ зүрх сэтгэл дотроо заа нэг өөрчлөлт ирлээ шүү гэдэг тэр мэдрэмжийг төрүүлэх энэ үйл ажиллагааг л одоо бид хийх ёстой цаг. Илүү бодлогын нам болё. Тэ? Илүү ёс суртахуунтай зарчмтай энэ хөгжөлтэй улсуудын жишг рүү ойртсон улс төрийн үйл ажиллагаа явуулдаг болё. Бидний өмнө энэ Финлянд, Швед, Норвег, Англи, ярил өнөөдөр энэ тэ? Скандинавын хөгжцсөн орнуудын жишээ бидэнд их ойрхон шүү дээ. Япон цаашлаад ингээ ярих юм бол их олон улсыг бид ярьж болж шүү дээ. Энийг илүүтэйгээр бид их судалж байна. Энэ юунаас бүрдээд байна вэ гэхээр энэ өөрөө улс төрийн намуудын дотоод ёс суртахуун, дүрм, журам тэр бүх зүйл дээр илүү тогтож тэндээс эхлэлтэйгээр нийгмийн суурь өөрчлөлтүүд бий болж чадсанараа бий болж байгаа гэж харагдаж байна. Тэгэхээр наацхан улс төрийн намын тухай хуулийг өөрчлөх гэж чадахгүй 2-3 парламент дамжаад явчихын тулд тэгэхээр намуудын энэ дансыг наацхан л уулын шилэн байлгах ёстой гэдээ тэр заалтаа намууд ер нь бас хэрэгжүүлж чадахгүй байна. Тэгэхээр та наа нам энэ дээр үйлчлэж чадах уу? Бид намынхаа их хурл дээр зарлцсан шүү дээ. Санхүүгийн хилд одоо байдлыг бид өөрсдөө хангая. Эхний алхам хийе. Орлого ямар байгаа юм? Зардал юун зарж байгаа юм? Хэдэн төгрөг төвлөрч байгаа, хэдэн төгрөг зараад байгаа юм? Ямар үйл ажиллагаа зарж байгаа гэдгийг бид өөрсдөө энийхээ эхлэл тайлгнадаг болёо гэдгийг зориод одоо яг үйл ажиллагаа идэвхтэй явуулж байна. Наадхын сонгуулийн зардал нь одоо хэдийг зарсан, тэр нь юу юу авсан гэдгийг тодорхойгүй байдаг л болгоё. Энэ лүгэл явъя. Хоёрт нь бид нэлээд санаачлах гаргаж ажиллаж байгаа улс төрийн намын шинэ хууль явж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч өргөн барих бах энэ авар чуулган. Энэ хуулийн төсөл явж байхад нь бид өөрсдөө оролцоо саналаа хэлсэн. Илүү дэвшилтэд орчин цагийн олон нийтийн хэрэгцээ шаардлагыг хангах тэр улс төрийн намыг бий болгох хуулийг гаргаж өгөөч гэж. Ган ганц нам ноёрхоод юм уу? Хоёрхан нам суучаад бит хоёр ээлжлээ засаг барьдаг байна гэдэг энэ ойлголтоос нь халаад өгөөч. Энэ олон намууд оролцож парламентд бүрдүүлдэг. Тэ мэ? Олон ургуч үзэл парламентийн танхим дотор явагдчихдаг. Энэ нөхцөл байдлыг бий болгож өгөөч гэдэг нь бид илүү анхаарч. Одоо ер нь бол өнгөрсөн хугацаанд ер нь хоёр том нам л ээлжилж ингээд ирэх барээд ирсэн тийм үг. Гэтэл одоо босод жижиг намуудад боломж олохгүй ямар нэгэн байдлаар сонгуулийнхаа хуулиар ингээд өөрчлөлөд тэдэнд боломж олохгүй ингээд одоо тохироо игээ ч юм уу яваад ирсэн бол одоо та бол жижиг намуудад ч гэсэн боломж олох гэдэг үгээ хэлчих шиг болоо. Тэгэхээр одоо энэ хуулийн жишээлбэл одоо яаж ямар заалтаар энийг боломж олох уу? Тий, таны харж байгаа олон нийтийн ч бас харж байгаа. Ер нь бол одоо ингээд манай харьцсан намынхын ч гэсэн гарч ирэхээр одоо Монгол гэрийн хоёр баг нэг нь ардчилсан нам, нэг нь ардны нам. Нэг баг нь нуураа дунлаа энэ төр гэдэл нэг ийм ойлголтоор асуудал тандаад байгаа. Тэнчи юу гэсэн үг гэхээр хоёрхан намын хоёрхол ээлжил засаг ирэх барьдаг. Угаасаа тийм л болчиход. Энэ зүйл байгаа л гэж бодоод байгаа байхгүй юу? А би болон бид Монгол ардын нам юу гэж үздэг гэдэг юм гэхээр илүү олон намыг оролцуулж, олон ургалж үзлийг уралдуулж, хяналтыг бүр нээлттэй болгож, ил тод улс төрийн үйл ажиллагааг явуулдаг болёо л гэдэг зорилго тавьчихна. А энийг хийх алхамуудыг мэдээж улс төрийн нам, сонгуулийн хууль, за бүр цаашлаад одоо олон нийтийн зүгээс одоо дэмжлэг үзүүлээд явах нь өнцөө үлийн асуудал хүртэл яригдаад л явна гэсэн үг байхгүй юу? Та бол мэдж байгаа олон жил сэтгүүлчээр ажилласан. Яг л тэр 2000-ад оноос хойш энэ хоёр нам л ээлжил засаг ирэх барьж их тогтолцоо бий болсон. Энэ тогтцоогоор л өнөөдрийг хүртэл явагдаад л ирсэн л зүйл шүү дээ. Гэхдээ бид ирэх өргч намын хувьд энийг өөрсдийн боломж олголоод хадгаллаа. Цаг ямагт ялаа суужээ гэдэг бодлохоор биш. Нээ. Тэ нийгмийнхаа дуу хоолойг сонсдог бол ёо. Илүү нээлттэй ил тод улс төрийн үйл ажиллагаа орё гэдэг сонголт. Та үнэхээр тэгж бодож байна уу? Эсвэл их олон нийтэд таалагдах гэдэг юм сайхан яриад байна уу? Би бүр ингэж боддог шүү дээ. Эрх баригч нам тэр тусмаа парламентод хоёр талаа үнэмлэхөө олонхын суудлыг авсан нам болвол улам л энэ амжилтаа одоо ингээд ахиулж яаж ахиулах уу? Яаж жижиг намуудыг дарж одоо зарим нь байхгүй болох уу гэдэг ийм л бодолтой сууж байгаа байх гэж утсан чи та эсэргээр аягүй гоё юм яриад харч одоо бүр гайхад. Үгүй яг хоёр гурван шалтгаан байж болж шүү. За яг би бас 6 одоо 7 дахь жил рүүгээ орж ийн намын нэрэмжгэн дараа ажиллаж байна. За энэ хугацаанд мэдээж хэрэг одоо улс төрийн нам бол одоо сонгуульд орж ялт байгуулах зорилготойгоор ажилладаг. Ялсан нам хөтөлбөрөөр хэрэгжүүлэхтэй одоо ингээд нэг олон нийтийн итгэлийг баталгаажуулаад явах алхмууд хийгдээд ирэхээр дунд нь саад гарч ирж штэ. За энэ хөгжлийн мөнгөний асуудал, жидүүгийн асуудал. Ингээд нэг талдаа гарч ирж байгаа. Нөгөө талдаа улс төрийн нам нь өөрөө төлөвшөөд институт болоод явах боломж нь бас байхгүй болсон. Өнөөдөр жишээ нь олон нийтийн зүгээс одоо таач шүмжилж иж магадгүй. Энэ улс төрийн нам яагаад энэ төрлийн ажилд их оролцоод байгаа юм бэ?
Тийм шүү. Нам төрөл болчиход байна шүү. Гүүгүй яагаад энэ нам ч төрөөсөө төрүүлж орч ирээд бид эвлэрэхгүйгээ мэдгэдэл хийгээд байгаа юм ба гэдэг ойлголтод яваад шүү. Тэгэхээр энэ чинь юу вэ гэхээр биш тийм. Парламентийн засаглалтаа улс гэж яг юу юм бэ гэж. Парламентийн засаглалтаа улсын төр яаж бүрддэг юм бэ гэж. Энэ юунаас бүрдэж ийм хэрэг олон намууд сонгуульд шударгаар өрсөлдөөд ялалт байгуулсан төрөө байгуулж байгаа. Тэр нам ялчаад бид ялцсан учраас одоо бидний ирэх парламентд шилжлээ. Бидний ирэх засагч шилжлээ гэд боддоор ингээд орхиод явж болохгүй гэсэн зүйл хэвгүй. Бид хөтөлбөрөө дэвшүүлсэн шүү дээ. Мөрийн хөтөлбөрөө очиж үзүүлээд ард иргэдэд танилцуулсан. Хүнээ дэвшүүлээд гишүүн болсон. Олонхийн бүрдүүлээ засгаа байгуулсан. Тэгчээд одоо бидний тамаагүй та нар парламент дээр та нар засагтай яа гэд орхих өөрөө зүй ясны асуудал мөн үү гэдгийг ялах хэрэгтэй. А улс төрийн намууд хөгжсөн парламентын засгалтай орнуудын хариуцлага хүлээдэг субъект нь өөрөө нам байдаг хэвгүй. Тэр нь өөрөө дараагийн сонгуульд очиод дахиад бид 20 онд амласан амлалтаа ингэж биелүүллээ. Намаас сонгогдсон, нэрийн өмнө сонгогдсон албан тушаалтнууд ийм хариуцлагатай ажиллалаа. Одоо бид ийм хөтөлбөрийг төвшүүлж байна. Та дахид сонгооч ээ гэдэг хүсэлтэд тавина шүү дээ. Тэгж очихын тулд энэ нам өөрөө өдөр бүр идэвхтэй ажиллаж. Энэ намыг төлөөлөөд очиод ажиллаж байгаа сайд болгон энэ намын гаргасан хөтөлбөрийг бүрэн ойлгоод ажиллаж гэнэ үгүй гэдэгт хяналт тавьчихсан. Энэ намыг төлөөж ажиллаж байгаа парламент энэ намын төвшүүлсэн олон нийтийн дэмжсэн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бодиттой алхмуудыг хийж гэнэ үгдгээр нам хяналт тавьчихсан таахгүй. Энэ намыг төлөөж ажиллаж байгаа этгээдүүд хариуцлагатай байна уу? Хүн суртал гаргаж гэнэ үү? Хавилгаал бомчлын интервью хэрэг толбогдож гэнэ үү гэдг нь өөрөө энэ намын хувьд хамгийн чухал асуудал болж эхэлж байгаа. Хэрвээ тийм юм толбогдох юм бол энэ нам өтөр төргөн хариуцлага тооцож асуудалтай хандахгүй бол нөгөө таны хилдгээр дараад намжаагаад арглаад өнгөрөөд явах юм бол цаг зээл дээр бид байхгүй болох байхгүй та. Тэгэхээр ингэж бид өрсөлдөгч зөндөө шүү дээ. Арчсан нам байна. Хүн нам байна. Биднээс илүү ёс зүг ярьж болно. Биднээс илүү боловсронго биднээс илүү зах зээлийн нийгмийг мэдрээд алхам хийх боломжууд нь байж л шүү. Тэгэхээр бид дандаа өрсөлдөгчтэй учраас бид илүү ёс суртахуунтай, хариуцлагатай энэ бүх зүйлийг авчрах гэдэг шүү. Нэг ясандоо бид нэг л үйлдвэр واخгүй да улс төрийн үйлдвэр. Энэ үйлдвэрт ажиллаж байгаа механикч алдаа гаргавал бид цалингийн тургуул өгөх ёстой зүйл үйлдвэр. Арих уугаад ажилдаа ирэхгүй бол ажилласаа нь халах ёстой зүйл үйлдвэр. Тэгж тэр үйлдвэр доголдолгүй бүтээгдэхүүн үйлдвэрлэх ёстой шүү. Тэг яг л энэ зарчмаар бид ажиллаж байгаа гэсэн. Танай намын дараах бол харьцангуй энэ удаад нэлээд хүчтэй ерөнхий сайд байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр хариуцлага тооцоо гэхээр ерөнхий сайд өөрөө хэд ирэх мэдлэлтэй тахима өөрөө бүрдүүлж байгаа учраас хинтээ яаж хариуцлага тооцоо өөрөө мэдж байгаа. Гэтэл нам одоо ингээд хариуцлага тооцоог санал өгдөг. Гэтэл нөгөө талдаа ерөнхий сайд бол би тахима бүрэн бүрдүүлэхээр нь бага авч үлтнэ гэдэг байвал яах вэ гэдэг бас нэг юм асуудал байна л да. Тэгэхээр энэ дээр та намын дарагтай зөрчилдөх асуудал гарах уу яах вэ? Гарахгүй. Намын дараа бид бол бас олон жил хамттай энэ улс төрийн байгууллагад ажиллалаа. Энэ улс төрийн юм байгуулгын алтаа, оноо, ололт, амжилт гэд бүх зүйл дээр хамт явсан. Бидний хүсэл мөрөөдөл бол илүү тийм одоо юу гэдгийг дэвшилтэд улс төрийн институцийг бий болгох гэдэг дээр нийлдэг, нэгддэг. Тэр одоо хүсэл мөрөөдлөөрөө жигүүрлж хамтдаа улс төр хийж явж байгаа. Яг энэ дээр одоо асуудал үүсэж байгаа, алдаа дутагдал гаргаж байгаа нэг эд байлаа, эс байлаа гэж бодоход тэрийг юу гэдгийг танхимынхаа бүрэн бүтэн байдлыг гэдэг юм уу, намын нийтлэг хэрэгшигч гэдэг юм уу, олон зүйлийг бодоод байлгаад байна гэдэг алхам хийх нь өөрөө бидний хувьд байж болохгүй л алхам болж эхэлж штт. Та түрүүн үндсэн хуулинд ч магадгүй өөрчлөлт оруулах шаардлага гарахыг үгүйсгүй гэж хэлчих шиг болсон тийм үү. Тэгэхээр ерөн зүгээр бас энэ давхар дэлний асуудал дээр танаа нам үндсэн хуулийн цэцийн дүгэлд гаргуулах замаар үндсэн хуулийн өөрчлөлт хийчих гэсэн нэг юм магадлал байна гэдэг нэг юм яриа гарцсан. Тийм энэ үний юм болов энэ дээр ер нь та ямар байна? Эхийн хэмжээний хардлттай тэгж явсан өнгөрсөн оны сүүлээр. Тэгээд тодорхой нэр бүхий нөхдүүд цэцэд хандсан. Үндсэн хуулийн цэц дээр ямар нэгэн байдлаар өнөөдрийн байдлаар миний ойлгож байгаагаар одоо хэрэг маргаан үүсгэх төр зүйлийг хийгээгүй явж байгаа гэж ингэж бодож байна. Бид нэг зүйлийг одоо маш сайн ойлгох хэрэгтэй. Ирэх орж байгаа нам өөрснийхөө эрх мэдлийг нэмэгдүүлэхийн тулд тий. Үндсэн хуулинд ямар нэгэн байдлаар өөрчлөлт оруулах санаачлалыг гаргаж явахгүй гэдэг бол тодорхой зүйл. Үнэхээр олон нийтийн зүгээс, бусад улс төрийн хүчнүүдийн зүгээс энэ асуудал дээр анхаарал тавиад дэмжлэг туслацаа нэрвэл бид одоо энэ эрх хэрэгчийн хувьд үгүй ээ бидэнд ач ашиггүйгээд сууж явах нөхцөл бас байхгүй. Тийм л зүйл. Өөрөөр хэлбэл одоо их хурл засгийн газрын зүгээс ийм санаачлал гарахгүй л гэж хэлэх гээд байна. Гарахгүй. Тийм. Ер нь. Гарах юм бол энэ чинь бас нэг талаас ашиг сонирхлын зөрчил үүсчих байх гэж харагдаж байна. Тэглэх байх. Өөрөө их мэдлийг нэмэгдүүлэх гэсэн санаачлал гаргах гэдэг чинь тийм үү? Тэглэх байх. Тийм. Энэ өөрөө юу гэдгийг
үнэхээр энэ өөрчлөгч зайлшгүй шаардлагууд байна гэдэг юм уу? Энэ зүйл нь одоо магадгүй тэр судлаачдын зүгээс гэдэг юм уу? Улс төрийн намуудын зүгээс гэдэг юм уу? Тэгээ олон нийтийн зүгээс хийх ёстой байна гэж үзэж байгаа тохиолдолд бид олон нийтийнхээ хүсэл сонирхолд нийц алхам л гэнэ шүү дээ. Түүнээс өөрсдийн эрх мэдлийг нэмэгдүүлэх алхам л явна гэдэг бол утлаа гэсэн. Аа нөгөө талаасаа би бол бас яг хөө зүгээр үндсэн хувьл гэдэг зүйлийг бас хайрлаж хамгаалж явах ёстой. Үнд зүйл энэ нийгмийг зохицуулж байгаа бол бодлогын бичих баримжууд. Гэхдээ миний бодож ойлгодгоор бол бид Америк шиг, Япон шиг, Герман шиг хөгжилтэй төвшөнд очтлоо. Энэ хөгжлийн тушаа саад болоод байгаа зарим зүйлүүдэд өөрчлөлтийг цаг хугацаа харгалцахгүй, магадгүй цаг хугацаа хожих замаар хийчих нь байх ёстой зүйлээ гэж би үздэг. Түүнээс ингээд хурж болохгүй, хөрвөл төлөй шүүж гэдэг юм уу? Ийм байдлаар бид асуудлыг мөнхөр өнцгөөс хандж болдог юм аа л гэж бодож байгаа. Та намын их хурлын өмнө одоо хүний эрхийн асуудлыг нэлээд бол гаргаж тавьсан тийм үү? Тэгэхээр энэ хүний эрхийн асуудлыг ярих хэмжээнд одоо эрх баригч нам яг одоо өөр одоо ярих бодлого байдгүй юм уу гэсэн ийм шүүмжлэл нэгсэг гаргадсан том төслүүдэд яагаад ярихгүй аа? Өөр одоо бас нийгмийн чанартай асуудлууд бас зөндөө байна гэдэг ийм асуудлууд ярьжсэн тийм үү? Хүний эрхийн асуудлыг яагаад ярьж болохгүй гэж? Энэ ардчилсан нийгмийн чинь үндсэн үзэл санаа чинь өөрөө. Бүхний төрөнд хүний эрхийн асуудлыг хүний эрх гэдэг зөвхөн талбай дээр гараад жагсдаг үндслүүдлөө илэрхийлдэг эрх юм уу? Эсвэл бол нийгмийн соёлын харилцаанд орж бүх эрхээ хангуулах эрх юм уу? Эсвэл эднээс нийлээд хүний эрх юм уу гэдэг ойлголт байхгүй юу? Харамсалтай нь өнгөрсөн цаг хугацаанд хүний эрхийн ойлголтыг маш жижигхэн хүрээнд ингээ бариад ирсэн. Олон нийтэд зөвхөн үзэл үгээглэх үндслүүдлөө илэрхийлэх нь хүний эрхийн асуудал шүү гэдэг дээр ойлголтууд илүү төвлөрүүлсэн. А энийг засахын тулд 2000 одоо 20 оны ихэнх үеэс хойш гэсэн үг. Нийтдээ 318 хууль яг өдөр тутмын амьдралыг зохицуулдаг. За ингээд үзсэн нийт 11900 орчим заалт байна лээ. 40-д хуульчид ажиллалаа. Судалгаа хийж үзлээ, шинжиллээ. Тэгэд эндээс одоогийн байдлаар 800 орчим заалт нь хүний эрхийг зөрчсөн. Хясан багдулсан. Өнөөгийн шаардлагыг хангах чадахгүй хоцрогдсон байж болзошгүй заалтууд байна гэж харахад ирж байгаа. За одоо энийг бид өөрсдөө тодорхойлоод засаж залруулах буюу эрх барьж байгаа нам энэ цаг үед хүний эрхийг хуулиар бүрэн хамгаалах ажил руугаа орж байна гэсэн үг. Тэгэхээр 11900 заалт одоо хүний эрхийн асуудал дээр хоорондоо зөрчилттэй хүний эрхийг охироосон ийм заалтууд байна гэж байна шүү. Тэгэхээр танаа нам одоо хамгийн түрүүнд ямар хуулийг ер нь хамгийн түрүүнд барьж авах хэрэгтэй гэж бодож байна. Яг нийгмийн хэрэгцээ шаардлагыг хангах нийгмийн харилцаанд орж байгаа хуулиудыг бид хамгийн түрүүнд засаж залруулах ёстой. Жишээ нь одоо ингээд даатгалын албан журмын даатгалыг төр авна гэдэг нэг хэсэг манай намынч ардчилсан намынч гişүүд одоо гарын үс өмсөх зураг 25 зургийн гişүүн хууль батлуулах гэж үзлээ шүү дээ. А энийг намын зүгээс бодлогоор зогсоосон. Бид хувийн хвшлийн хийж байгаа ажлыг төрт дээрэмдэж авч болохгүй. Харин төрд байгаа зарим зүйлийг хөвжилжүүлэхийн төлөө бодлого гаргаж ажиллах шүү дээ. А харин тэр даатгалын байгууллага алдаа дутагдал гаргаж байна. Иргэдийн эрх шигийг хангаж өгөхгүй. Хохирол учирч байгаа нөхөрлийг барагдуулж өгөхгүй нэ гэдэг асуудал байгаа нь үнэн. А тэгэхээр бид ямар алхам хийх юм гэхээр нэгдүгээр даатгалын байгууллага хууляа бүрэн дүрэн дагтаг байх төр нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Өнөөдрийн хууль даатгалын байгууллагад 75% боломжтой, иргэнд 25% боломжтой л хууль шүү дээ. Тэгвэл энийг иргэн даатгалын байгууллага хоёр 50-50% боломжтой л болгож өгч өөрчлөх нь бидний ажил байхгүй юу? Яг энэ мэтчлэн боловсрол, эрүүл мэндтэй хууль эрх зүйн орчин иргэн байцаан шийдэх хуулийн төвшин төртлийн тодорхой өөрчлөлтүүдийг хийж өгсөд болчихж байгаа. Наацхан төрийн хуулийг өөрчлөхгүй бол энэ ч бас намаар нь ялгуурлаад тухайн хэдхэн чадвартай мундаг албан тушаалтан байсан ч гэсэн энэ манай намын хүн биш нөгөө намын хүн байна гэдээ ингээд үнсэлэлгүй ажлаас нь халаад байгаа асууд маш их байна шүү дээ. Танаа нам бол ялангуяа энэ тал дээр бол маш их алдаа гаргасан гэж харддаг. Агуулгын хувьд манай нам ч биш ер нь бүгдээрээ л алдаа гаргадаг байхгүй юу? Агуулгын хувьд ерөөсөө энэ өөрөө их чухал зүйл болж нэгтгэв. Зүйл болж гарч ирж байгаа. Одоо чинь Монголд нэлээдгүй олон хууль за нийтээр нь бас хамруулад явах хуулийн үндсэн үзэл санаа үндсэн философи нь хориглох, хязгаарлах болохгүй шүү гэсэн энэ байдлаар гарч ирээд байгаа зүйлийг бид болох нээлттэй нөхцөлүүдийг бий болгож гүсэн. Гагцхүү энэс үүдэлтэйгээр иргэн эрх хэрэгжүүлэх хариуцлага, эрх хэрэгжүүлэгчийн хариуцлага үүргийг тодорхой болгож гүсэн. Тэ мэ? Өнөөдөр бий жагсах, цуглах эрх нээлттэй байх ёстой. Гэхдээ би ямар үүрэгтэй вэ? Би энэ үүргээ зөрчвөл ямар хариуцлага хүлээх вэ гэдгээ мэдтгэл болох тогтолцоо шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр энэ дээрээ бид илүү төвлөрч ажиллах хэрэгтэй. За төрийн албаны асуудал байна. Төрийн албанд
бид өнөөдөр за яг ингээд энэ ийм Монголиа гэж хөтөлбөр хэрэгжээд амжилттайгаар явж байна. Маш олон мянган төрийн үйлчлэгийг энэ цахим үйлчлэгээнд л шилжүүлж байна. Ингэснээр нөгөө хүн хүнтэй харилцаж төрийн үйлчлэгийг авдаг байдал эрс багасч байна. Энэ мэтчлэнгийн үйл ажиллагаануудын үр дүнгээр тухайн салбар дээр сууж байгаа мэрэгчлэлтэн улс төрийн намын харьяалал юм уу өнг үзмжээр иргэнд хандах тэр нөхцөл байдал чинь өөрөө аяндаа байхгүй бол. Нөгөө талаасаа төр иргэндээ ялгууртай хандах тэр нөхцөл боломжууд хумигдна. Ингэснээрээ юу гэдгийг ардын намыг дэмждэг юм уу, ардчсан намыг дэмждэг төрийн албаагч суужид энэ чинь асуудал шийдэх гээд байдаг зүйл алга болно л гэсэн үг байхгүй. Энэ нь алга болж ийж энэ үзлүүд арилна. Одоо энэ тодорхой хэмжээгээр төрийн албаны хуулинд одоо намаар ялгуурлаж албан тушаал томилно гэсэн заалт байхгүй ч гэсэн яг одоо нөгөө бичигдээгүй хууль гэдэг шиг л энэ хандлагыг яваад байгаа шүү дээ. Энэ хандлага нь өөр юм байгаад байгаа шүү. Энийг хүлээж яаж өөрчлөх хилээд өөрчлөх боломжгүй байхгүй. Тэгэхээр хууль эрх зүйн орчинд нь тодорхой болгож өгөх боломжтой. Жишээлбэл Сингапурт зэрэг одоо дэлхийн хөгжилтэй орнууд бол төрийн албанда хамгийн шилдэг хүмүүсээ ажилуулснараа одоо хөгжлийн нууцнд байсан. Тэгэхээр Монголд бол одоо нам даасан, намын даргын цүүх барьсан ч юм уу эсвэл одоо нам дэлсээд сонгуульд нь ажилтсан хүмүүс л одоо боломжийн албан тушаалд очиод байгаа юм байна л харагдаад байна л да. Тэгэхээр энийг яаж залруулах вэ гэдэг дээр л. Гэхдээ нэг л зорилго байна шүү дээ. Одоо ерөөсөө энэ нийгмийн эдийн засгийн сэргэлтийн хүрээнд ирэх барьж байгаа намын барьж хэрэгжүүлэх том ажил бол чадварлаг, цомхон, мэрэгсэн төрийн албаг бүтээх. Харин тийм. Энэ нөгөө талд юу болох юм хэрэг энэ төрд байгаа олон хүмүүсийг ажиллах өөрийнхөө амьдралыг зохицуулж явах тэр боломжийг нь бий болгож өгч байгаа юм тийм ээ. Хувийн хөвшөлтэй ажилдаг, төрд ажилласнаас илүү хувийн хөвшөлд өндөр цалинтай ажилдаг, төрд ажилласнаас илүү хуваарь юм хийх боломжтой, төрд ажилласнаас илүү боломжууд л тэнд гарч ирж байгаа шүү дээ. Нөгөө талдаа цомхон мэрэгсэн чадварлаг хангамж цайтай төрийн аль бий болж ийж хамааралгүй ажиллах нөхцөл бүрдэнэ л гэсэн. Тэгээ ингээд аянда энэ чинь нийгмийн хөвшлийг дагаад төрийн албанд өөрчлөгддөг, өөрчлөгддөггүй тэр ажил албан тушаалууд маш тодорхой болно. Заавал тэр төрийн албанд очиж мэрэгчлэлтэн хийц сууснараа илүү боломжийг олдог байдлууд алга болно. Ингээд хэмжээнд өрнө. Ингээд та өөрөө ер нь ямар мэрэгчлэлтэй вэ? Хэрвээ та одоо намын гишүүн биш, одоо намын гинсэг биш байсан бол үдэд одоо мэрэгчлэрэл ажиллаад эсвэл одоо бизнесийн салбарт ингээд хүч үзэхээр бас ингээд тэгш боломж олдохгүй нэг ийм байдал үүсэх байсан уу гэж хараад байна. Яг миний үндсэн мэрэгчлэл бол цахилгаан холбоо, мэдээлэл хэмжлэл, электронник инженер гэж мэрэгчлэлтэй. Оо ийм инженерүүд л бол улс орныг хөгжүүлнэ гэдэг. Тэгэд инженер нь ингээд намчирхад явчихаар одоо яах вэ? Та тэгээ мэрэгчлэрээ баг ажиллаагүй мада тий. Мэрэгчлэрээ үндсэндээ нэг жил хагас орчим ажилласан. Тийм баха. Тий, тэгээд жилийнхэн нь хувийнхаа бизнес дээр буюу одоо 99 оноос 2007 он хүртэл яг энэ хувийнхаа хэвлэлийн үйлдвэр дээр ажиллаж исэн. Югдгийн улс төрийн үйл ажиллагаанд 2007 оны сүүл үеэс нэлээд төвтэй орж ажиллаж эхэлсэн. 2009 оноос одоо яг Монгол Ардын намын шийдвэр гарах төвшнийх нь одоо нэг хэсэг нь болж эхэлсэн дараа газрын дарга гэдэг албан тушаалуудыг хашиж явж ирсэн. Электронник инженер гэдэг бол маш ховор, мөртлөө маш одоо их чадвар шаардсан, өндөр цалинтай ажиллах боломжтой ийм мэрэгжилтэй. Яагаад тэр мэрэгчлэрээ яваагүй гээд шал өөр улс төрлөө явцсан юм бэ? Та тэгэхэр та их амбицтай хүмүүс мэд. Яг хоо хувийн хөвшил рүүгээ илүү анхаарал хандуулжсэн л да. Тэгээ яванда улс төрд орж ажилласан. Мэдээж хэрэг улс төрийн ажил дээр ч гэсэн ажлын арга барил те тэр талаас бол яг инженерийн арга барил бол бас их илүү байдаг шүү дээ. Инженерүүд бол илүү олон 7 зүйл ярихаас илүүтэйгээр бодох, төлөвлөх зүйл дээр бол илүү анхаарлаа тавьдаг. Аливаа зүйлийг эхлүүлэх гэж байвал төгсөх зүйл бас харж иж эхлүүлдэг. Аюу их тийм олон онцлог үрд үнгийн бодчих. Байрлын шинжилх ухааны онцлог өөрөө тийм байдаг тийм ээ. Тэгэхээр энэ дээрээ бол одоо илүү төлөх зөвч ажиллах хэрэгтэй. Илүү одоо сүүлийн үед бол социологийн болон сэтгэл зүйн шинжилх ухаан руу жоох альтерж орж байна. Судалгаа гэдэг бол их тийм сонирхолтой одоо маш чухал зүйл юм байна гэдгийг бол ойлгож мэдэрсэн. Аливаа шийдвэр гарах гэдэг бол амар өсгөн гэдэг хүний дотоод сэтгэлээс юм уу? Уншсан номноос юм уу? Гарахаас илүүтэйгээр энэ олон нийт, нийгэм өнөөгийнхөө нөхцөл байдлыг судалж яг тэр төвшөндөө нийцсэн өөрчлөлт алхмуудыг хийх замаар авч явж явах ёстой байна гэдгийг бол илүү боддог болж. Монгол Ардын намын аливаа шатны сонгуул зөвхөн судалгаан дээр үнэлж хийгддэг болсон. Аливаа тойрог дээр очиж нэр дэвшчихэж байгаа этгээд би дэвшээ гэж хүсгээсээ илүүтэйгээр тэр тойргийн ард иргэд тэр хүнийг дэмжихгүй гэдэг дээрс үнэлж шийдвэр гаргадаг болчих. Ингэж чадсанараа бид амжилттай байх алхмуудаа хийж гэнэ гэсэн. Олон нийт яг би 2016 онд нэг нэршлиг оруулж ирж ирсэн. Зарим хэвлэлийнх намайг ямар нэршлиг явж ирсэн. Ард иргэдийн хүсэмжит улс төрчийг
тухайн тойрогт нь нэр дэвшүүлнэ гэж. Аа тий. Содон хэллэг өсөн би тэгээд одоо хэмний юм бодож байсан юм бол гэсэн таны бод. Тэр хүсэмжит гэдэг тодорхойлт өөрөө олон хэлбэрээс гарч ирдэг зүйл шүү дээ. Зүгээр одоо сайн хүн уучраас дэмжиж яа гэдэг биш. Мэдлэгтэй, чадвартай гэдэг одоо бүр царайлаг гэдгээр нь хүртэл орж ирдэг зүйл шүү дээ. Би бол өнгөрсөн сонгуулиудад бол таныг хэн сайн одоо долгонч гүйснэ нь л ер нь нэр дэвш хэрхэ авсан байх гэж харцсан л даа. Өгтөн тийм алхам болоогүй. Яагаад 20 хэдэн хүнийг хойшин суулгаад шинэ кандидатуудыг оруулж ир дэвшүүлээ гэдэг шалтгаан чи олон нийт тэр хүмүүсийг хүсэхгүй байгаа учраас л өөрчлөлт хийж байгаа шүү дээ. Жишээ нь 2019 оны 12 сард сонгуулийн хөл батлагдлаа, тойрог хуваагдлаа. 20 оны 1 сарын 1-ээс хойшин хөрсөх дарга ирэхэд намын дарга байсан бид нэг зарчмыг тогтсон байхгүй. Тэр үгээр урд өмнө намууд мөнгө татан төвлөрүүлж байгаад тэдний өмнөөс сонгуулийг зохион байгуулад аваад явдаг байсан зүйлийг бид өөрчилсөн юм байна. Жишээ нь одоо хил ам гарч ирсэн шүү дээ. Ардчилсан нам эрдэнэ дарга нэр дэвшгийг хүсэж байгаа хүмүүс 100-100 сая төгрөгийг нам дээрээ төвлөрүүл гэж асуудал өсч ил. Тэгсэн. Тэгээд тэрнээс бол бүгэн хил амд орсон шүү дээ. Танах чсэн бас хань аваад байсан. Хандив аваагүй. Үгүй мөн. Мөнгө төвлөрүүлээг. За. Бид хоёр алхам хийсэн байхгүй. Би чинь одоо танах чинь дор ажил нэг 100-аас 500 сая авсан байх гэж харсан. Бидний онцлог би төрөө хэлж шүү дээ. Илүү ингээд улс төрийн шоу хийх гээд байгаа даа биш. Бид энийг зөв голтер зарчимд нь аваачих гэж хийгээд байгаа учраас тэрийг заавал зарлаа, заавал бид энэ давуу тал нь энэ шүү гэдэг юмыг ярих гэдэг нь хоёр дахь гурав дахь асуудал байхгүй. А бидний эхний зорьсон алхам юу байсан гэхээр ерөөсөө шударга зарчим дээр нийцсэн асуудал хандъя. Хамгийн гол кандидат. За Орхон аймаг. Орхон аймагт 3 мандат дээр нэр дэвшилт болох хэрэгтэй тийм ээ. Тий. Тэгэхээр тэр 3 мандат дээр нэр дэвшхийг хүссэн 6 хүн байж байгаа. Манай намд байсан байхгүй юу? За тэр 6 хүнтэй бид яаж харьцах хэвтэй. Одоо танихаар бол тандгууда өмнө тавих нь шүү дээ. Оо таны сайн одоо долгон чин илүү мөнгө өгсөн л байна. Мөнгө өгсөн хүмүүсээ удаа тавих нь шүү дээ. Тэгэхээр бид ямар зарчим барьцсан гэхээр тэр 6 хүн зургуулалтанд нь ижил боломжийг олгоод тухайн төрөг дээр 3 шатны санал ураа юу санал асуулга явуулна. Аа за. Социологийн санал асуулга судалгааг явуулна гэсэн нэг юм. Ингээд тэр судалгаагаар олон нийтийн зүгээс дэмжлэг авч байгаа 3 хүнийг дэвшүүлнэ гэдэг зарчим бол тогтсон байна. Тэгэд энэ судалгаагаа зургуулаа ижилхэн хамт сууж байгаа таарна. Энэ дундаас магадгүй 2 дугаар шатны сонгуульд 3 нь оржулна, 4 нь оржулна. 2 дугаар шатны судалгаанд. Энэ нь өөрөө мөнгөтэй л бэлтчих гэдэг хандлага байдаг даа. Байхгүй, тийм юм байхгүй. Одоо наацхан сонгуулийн сурчлагаа хийж чадах чадахгүйгээс хамаарал мөнгөтэй хүмүүс нь шившигдээд үлдчихдэг нэг юм хандлага байгаа шүү дээ. Байхгүй, яг гоё шүү дээ. Судалгааны нэг 5-10 сая төгрөгөн дээр мөнгөтэй мөнгөгүй гэдэг асуулт яригдахгүй байхгүй юу? Яагаад гэхээр сонгуульд нэр дэвшхийг хүсээд явж байгаа аливаа этгээд ядаж тэр сонгуулийн сурчлагаанд хуулиар зөвшөөрөгдсөн зардлыг гаргах хэмжээний чадвартай хүн байж ижил асуудал тандах ёстой шүү дээ. Энэ нь зарчим байхгүй юу? Та өмнөх яг би одоо үндсэндээ өөрийнхөө байрж ажилладаг ноу хав л одоо нээлттэй дэлгэрэнгүй ярьж шүү дээ. Энийг улс төрийн намууд л бүгд хэрэгжүүлж сурах хэрэгтэй болж байгаа юм. Тэгэхгүй зөвхөн өөрийгөө тойрсон хэсгүүдэд боломж олох байдлаар ажиллаал эхлүүл тэр нам амжилт болох боллоо гэсэн. Тэр өдрөөсөө эхлэл сонгуульд ялагдхан тодорхой болж эхэллээ л гэсэн үг байхгүй. Гэхдээ одоо их хурлд суугаа зарим гишүүд бол бас арай л болоогүй төр төвшилцгэд бас түүхий хүмүүс л байна да гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр нэр дэвшлэн дээр тодорхой хэмжээний бас алдаа гарсан байна. Бүхэл цаг үед наадах чинь дагжил явна. Энэ ч өөрөө нийгмийн хөгжих тусмаа парламентд сууж байгаа төрд шийдвэр гаргах төвшөнд ажиллаж байгаа этгээдүүд дандаа үнэлтийг өгж л явна. А түүнээс бүгдээрээ боловсрцсан, бүгдээрээ туршлага өрмтлүүлсэн, бүгдээрээ мундаг амьтдыг авчир суулгана гэдэг ойлголт байхгүй шүү дээ. Тэгэхээр танаа нам 100 жилийн настай нам. Тэгэхээр 100 жилийн ам босгон дээрээ бас хуучин нэг угшилтаа гэдгээрээ өрсөлдөгчөө уруулж авсан болов гэсэн ийм ойлголт байдаг. 2020 оны сонгуульд 2 нам тусдаа сонгуульд орсон. 2021 оны сонгуульд нэгдэж сонгуульд орсон тийм ээ. Нөгөө талаас нь нэгтгэх процесс юу гэдгийг буруу зүйл биш шүү дээ. Энэ өөрөө хийх зүйл. Яг тэгэхээр ялахын тулд өрсөлдөөнд орж байгаа намууд. Хийх ёстой грин даалгавруудаа бүтэн хийж л байх шээ. Энд чинь хөл зөрчих юм байхгүй, худлаа ирсэн зүйл байхгүй, үзэл онлын өв зөрчилсэн зүйл байхгүй. Бид үзэл онлоо ирсэн, үнцүүлээ ирсэн, нэгдсэн. Сандал судлал байсан уу? Тийм хандлага үүсгэсэн. Аа, үзэл санаа нэгдсэн гэдэг чинь юу вэ гэхээр шээ. Хуучны ойлголтоор одоо яг засгийн хэмжээнд хамтрах, сайд өгөгч гэдэг юм аа, арга хэлбэрүүдээр нэгддэг байлаа шээ.
Тэр бол сонгуулийн үр дүнгээр болсон процесс. Энэ удаад ч гэсэн тийм яриа байсан гэж сонсогдоод байгаа шүү дээ. Энэ удаад сонсогдох нэг өөр, үр дүн нэг өөр шүү дээ. Тий. Өнөөдөр нэгдээ жил хүрэх гэж байна шүү дээ. Тэгэд яасан? Тэгээ энэ хоёрынхуу чугар их хөдөлгөөн болсон. Энэ өөрөөр хэлбэл цагаан дээр нэгдэж байгаа үйлдэл байхгүй юу? Бачуурын хувьд ч бас тийм. Юу гэхээр вэ шүү дээ. Сонгоны хайрханд үүрэгт Бачуур 2020 оны сонгуульд нэр дэвшсэн. Гурван гишүүн сонгогдсон. Дөрөвт кандидат, дөрөвт санал авсан хүн Бачуур байсан байхгүй юу? Сонгоны хайрхан дээр эхний хүн 53 мянган хүний санал авч ийлээ. Тэгэхээр ялах магадлалтай байсан гэж та хэлэх гээд байна. Хоёр дахь хүн 38 мянган хүний санал авч ийлээ. Гурав дахь хүн 33 мянган хүний санал авч ийлээ. Бачуур дөрөвдүгээр байранд буюу 20 мянган хүний санал авсан. За. Эргээд нөхөн сонгуулийн цаг үед социологийн судалгаа хийгээд үзэхэд тэр тойрог дээр нэр дэвших хүсэлтэй манай намаас 5 кандидат байсан. Гурав чатны судалгаа ахиж гисэн. За. Гурван дээр нь Бачуур тэр хүлсэн. Энэ өөрөө улс төрийн нам юм уу, хамлалт юм уу, гэрээ юм уу юу ч. Энэ өөрөө төрөний бидний бариад байгаа зарчим баг. Тэгэхээр та өмнөх гинсэгүүдээс харьцангуй бас нэг хүчтэй юм уу, азтай юм уу гэж харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь илүү хүчтэй эргэсэтэй, илүү хүчтэй намын дарагта хамтарч ажиллахад танд илүү давуу тал байна уу гэж харагдаад байна тийм үү? Яг уу гурван намын дараг та үнцэнтэй. Тийм байх. Хамтарч ажиллаж байгаа. Тэгээ 2016-оноос хойш. Аа, энх бол дараа бас. Энх бол дараа хөрөлсөх дараа. Хоёр өртөн дараа одоо өнөөдөр ингэж ажиллаад явж байна. Миний хувьд нэг дотроо бодсон өнөөдрийг хүртэл одоо ингээд 6-7 дахь жилдээ ажиллах гэж явж байгаа зүйл мэнь, шалтгаан байна. Илүү энэ арга барилыг түгэх, энэ өөрчлөлт шинжилтийг хийхэд доктортой ажиллах нь өөрөө хамгийн чухал зүйл юм байна гэдэг бодсон байхгүй. Тэгээ энэ үндсэн дээрээсээ л одоо өнөөдөр ингэж ажиллаад явж байгаа. Мэдээж намын дарга болгон өөр ингэсэн арга барилтай өөр ингэсэн бодлого зорилготой үйл ажиллагаа хийж байсан. Амжилт олж ирсэн. Алдаа дутагдал гарч ирсэн. Тэ мэ? Эцсийн үр дүнгээрээ өнөөдөр ялд байгуулсан гэдэг ингэж явж байгаа зүйл шүү дээ. Тэгэхээр одоо ингэ танаа намын их хурлаас чинь бас нэг намын дарга чинь 6 зорилт төвшүүлсэн тийм үү? Маш их хэмжээний мөнгө шаарддаж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо өмнөх одоо бонди өрөө яа гэж яхад дахиад одоо энэ том төслүүдийг хэрэгжүүлж чадахгүй гэдэг юм эргэлзээд л гараад байна л. Яг л наадахны чинь үндсэн дээрээс өнөөдөр бид энэ хөгжлийн банкны асуудлыг босгож тавьж шүү дээ. Энэ хөгжлийн банкны үрийг төлүүлэх ёстой шүү дээ. Энэ цөөхөн хитгэн хүний эрх ашигаас улсын энэ эрх ашиг гэдэг зүйл дор байж болохгүй ч дээ. Энийг хийж хэрэгжүүлэх гээд бид зориод явж итэл энд нэг хитгэн нөхөр зарим нь дээрэм хийсэн шүү дээ. Зарим нь лөөгөр хийсэн шүү дээ. Сангуугийн хэсгэн зохиогоод ажилласан шүү дээ. Улс төрчдийн гар хөлөө болгоод төрийн албаа хаагчдыг зарим нөхдүүдийг гар хөлөө болгоод төлөөлөө болгоо ажилуулж шүү дээ. Тэгэхээр энийг бид заавал өөрчлөхгүй бол явахгүй. Энд дээрээс бид улс төрийн оноо авахгүй ажиллахгүй гэсэн үг шүү дээ. Энийг заавал хийх ёстой даалгавар гэдгээрээ л хийнэ гэсэн үг. Тэгэхээр зөвхөн хөгжлийн банкн дээр яагаад одоо намын даргын зөвлөх очиж ба гэдэг бас нэг юм хардлах эргэлзээ байна. Хөгжлийн банкн дээр намын ерөнхий нэрэмчгийн дарганы зөвлөх үү? Аа, ерөнхий нэрэмчгийн дарганы зөвлөх үүчлээрээ. Хоёр шалтгаан байна. Тий, тэгэхээр та өөрийнхөө хүнийг аваад тавиад одоо энэ одоо жигтэй тэмцлээ хийх гээд байна гэдэг дээр бас жоохон хүмүүс бас жоохон эргэлзээд байгаа байхгүй юу? Тэгээд зориг маань тэмцлээ хийх гэж очиж байгаа юм. За. Аа, өнөөдөр зөвхөн нэг зүйл үнэн шүү дээ. Хөгжлийн банк нэг ш долларын зээл гаргах чадамжгүй болсон банк. Тэрэн дээр ямар ч байсан зээл авах гэж тэр хүнийг томилж байгаа зүйл бол байхгүй. Аа, манай зөвлөх Эрхэн Баатарыг өөрөө мэднэ шүү дээ. 2020 онд би дагаад хангуулт өргөт нэр дэвшээд явжсэн залуу. Хувьч хэвд бол сайн залуу. Аа, зөвхөн хүний эрхийн судалгаан дээр манай 40-д хөлжийн багт орж ирж ажилласан. Аа, 2012 онд байсан уу, 13 онд байсан уу? Монгол Улсын Засгийн газар сангийн амтаа гэрээ хийгээд төрийн үрийг барагдуулах төслийг удирдах ажилласан мэрэгжлийн өмгөөлөгч залуу. Тухайн үед өнөөгийн аншаар 700 орчим тэрбум төгрөний үрийг барагдуулсан, даалгавар гүйцэтгсэн баг яхлагч байхгүй юу? Тийм учраас туршлагатай учраас тэр хүний хөгжлийн банкн дээр эрсдлийн удирдлагын асуудлыг эрхлүүлээд богино хугацаатаар очиж ажиллаад энэ дотроос нь мэдээлэл авч чадахгүй. Одоо шинэ гүйцэтгэх зөвхөн мандуулгын залуу зайлвал их шин юм хийчихээ, шинчилчихээ, энэ бүхсийн юмыг өөрчилчихээ гэж зориод л өөрийнхөө хэмжээнд алхам хийж штт. Гэтэл тэр хүн дотроос нь мэдээлэл авч чаддгүй. Мэргэжилтэнүүд нь мэдээлэл өгөхгүй. Захирал хөгжлийн банкны захирал нь тийм болчоод байж таарын. Тийм учраас хүч нэмэгдүүлэх алхмуудыг бид зайшгүй хийх ёстой. Ингэчиж бид энэ тэмцлээ бодиттой болох. Энэ л алхамлаа явж байна. Тэгэхээр наад тань факт байна. Хөгжлийн банкны зээл өнөөдөр нийгмийг сэртхийлгсэн, нийгмийг үзэн нийгмээр үзэн ядуулсан сэтгэв болсон байж хад бид энэ өөрийнхөө хүнийг томлоол өөр асуудал бодоод явж их тийм хүн байж чадах уу? Харин би тэгэд гайхаад байгаа байхгүй юу? Яагаад ингэж тийм зүйл байхгүй юу? Нэг гараараа ингэж хулгай дээр тэмцээ гэжсэн нөгөө гараараа өөрийнхөө хүнийг тавьчихдаг. Тийм юм байхгүй.
Тэн дээр бол ач сонирхлын асуудал үүсэхгүй юу? Үүсэхгүй. Аа. Тэгэхээр хөгжлийн банкны захирал яхаар одоо тэр зээлийн мэдээллийн сан дээр орж чадахгүй байх гэдэг чинь бас ойлгомжгүй байна л да. Хуулийн тэгж хаач тийм үү? Эсвэл тэр хүний өөрийнх нь чадвар дутаад байноу, эрх мэдэл нь байхгүй байноу, юутай холбоотой юм? Хил ярихад хэцүү. Энэ өөрөө хожим хэл болно л доо. Тэр чинь одоо янз янзын очир шалтгаанаар эсвэлтгүйн замаар олон хүн олон үйлдэл хийж штт. Тэгэхээр тэр бүгдийг одоо бид ил болох хэрэгтэй. Энэ төрийн нэрийн өнгөс асуудал тантахт нь тийм тус үзүүлэх л хэрэгтэй. Ингээд ярихаар ягаад чи намын ерхий нэр эмчгийн дарга очиж урд руу н ороод яриад байгаа юм бэ? Эрх хөрж байгаа нам сэтгэл нь өвдөд энэ л зүтгэхэд байгаа л гэдэг ойлголч штт. Түүнээс биднес тэнцээ очиж эрх мэдэл тогтоох гэдэг юм биш. Хууль хэнэлтэхний урд руу орж ажил хийх гэдэг зүйл огт биш. Бид энийг хүчөх гээд байна. Олон нийтдээ хамтраад яс суртахууны өвд тэр зээлдэгч нарт шахалт дарамтыг үзүүлэх хэрэгтэй. Нөгөө талаас хууль хэнэлтийн байгууллага нь үнэ чадвараа ажиллахад нь ташууруулах ёстой, дэмжлэг болох ёстой. За ингээд бидний ярилцах цаг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнд танд баярлалаа. Тэгэхээр хөгжлийн банкны асуудлыг одоо зүгээр шоу хийгээд өнгөрөх гэж байна уу? Эсвэл үнэхээр одоо шударгаар одоо бодитоо тэмцэх гэж байна уу гэдгийг бол цаг хугацаа харуулах байх. Тэр дундаа ингээд нам ингээд энэ асуудал дээр бүр ингээд засгийн газрынхаа өмнөр шихуу ороод ингээд яриад эхлэхээр жоохон эргэлзээ гараадсан бол энэ дэр таваас тодорхой тайлбар хэллээ. Тэгээ нөгөө талаар танаа эрх хэрэгч намын хувьд ер нь цаашдаа энэ усрыг одоо яаж зөв голролд нь оруулж хөгжүүлэх вэ гэдэг асуудал дээр бас нэлээд нууцтай бодож байгаа юм байна. Тэгээ намын ерөнхий нэрийн бичгийн дарга хувьд бас энэ асуудал дээр санал утас олсон танд баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцаар Монгол Ардын намын ерөнхий нэрийн бичгийн дарга Амар Эслэн оролцлоо. Анхаарал татсан үзэгч таханд баярлалаа.